Амьдрах орчноо сайжруулж өрхийн үйлдвэрлэлийг дэмжих нэрлсэн жилийн хүрээнд орон нутгийн өмчийн газраас санаачлан зохион байгуулж байгаа тогтоо орчин соёлтой үйлчилгээ аянд Бүрэн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын тамгын газраас дараах ажил үйлчилгээг хийж гүйцэтгэсэн байна. Төрийн албан хаагчдынхаа ажиллах орчин нөхцөлийг сайжруулах, тэднэр үйлчлүүлэгчд байгаа иргэд үйлчлүүлэгчдийг тогтоо, аюул эрүүлгүй, цэвэр цэмцгэр орчинд үйлчлэх энэ чиглэлээр олон ажлыг санаачлан зохион байгууллаа. Байгууллагын гадна орчинд иргэдийн амар тайван эрсдэлгүй орчин бүрдүүлэх чиглэлээр гадна камер 11, дотор камер 10, гэрэлтүүлэг 75 ширхэг тус бүрийг шинээр нэмэгдүүлж, нийтийн эзэмшлийн ногоон байгууламжинд шинээр 481 ширхэг мод бутыг тарьж ургуулсан байна. Нийтийн эзэмшлийн талбайд ургасан хөл газрын ургамал, шариш луйл зэргийг бүрэн цэвэрлэж устгав. Ногоон байгууламжийг хэлбэржүүлж, арчилгаа өнгө үзэмжийг сайжруулав. Байгууллагын хашаа хайсыг шохоодож, гадна өнгө үзэмжийг сэргээх ажлыг хийж, өнгө үзэмжийг сэргээн засварлав. Мөн цэцгийн мандал 27, хог хаягдлаа англи ялгах 4, амрах сандал 16, сүйдрөвч 3 ширхгийг бас бүр шинээр нэмэгдүүлж ажиллалаа. Манай байгууллагаас иргэд ажил үйлчилгээ авахд иргэдэд ойлгомжтой таатай орчин бүрдүүлэх чиглэлээр 2 киоск машиныг шинээр бодлон авах ажиллагааг зохион байгуулж 2 машиныг нэмэгдүүлсэн байгаа. Байршлын хувьд нэг нь Бүрэн сумын засаг даргын төв байранд, нөгөө нь 9, 11, 12 дугаар баг хөгжлийн төвд байршиж 24 цагаар ажиллаж байна. Иргэдээ санал гомдол хүсэлт хүлээн авах, түүнийг яаралтай шийдвэрлэж, эргэн мэдээлэх тогтолцоог сайжруулах чиглэлээр Иргэдтэй харилцах 7738 11 техник утсыг ашиглалтанд оруулснаар иргэдийн санал хүсэлтийг хүлээн авч шуурхай шийдвэрлэн ажиллаж байна. Мессеж үйлчилгээгээр дамжуулан цаг үеийн мэдээллийг сар бүр иргэдэд хүргэж байна. Эхний 11 сарын байдлаар давхардсан тоогоор 96512 иргэнд 7 төрлийн мессежийг хүргэж ажилласан байна. За Бүрэн сумын иргэдэд үйлчлэх төв рүү орох гарах гарцын эвдэрэлтэй байсныг бол засан сайжруулсан. За мөн тамгын газрынхаа арын талбайд машины зогсоолыг бол шинээр бий болгосон байгаа. За дээр нь тамгын газар болон 713, 911, 12 дугаар багийн төвийн модон хашааг бол төмөр хашаа болгож бүх төмрийг бол манай нийтлэг үйлчлэгээний албаныхан бэлд засварласан байгаа. Мөн одоо 3 төв дээр хөгжлийн бэрхшээлтэй хүний одоо хөдөлж замыг бол байршуулсан. За иргэдэд үйлчлэх төв 911, 12 дугаар багийн төв 10, 14 дугаар багийн төвүүд дээр бол 3 замыг бол шинээр хийсэн. За мөн тамгын газрын дотоод засвартай холбоотой за 10 өрөө тасалгаа одоо коридор бэлтүүлгийг бол засвар хийж сайжруулсан байгаа. За Чингүнжийн талбай саналгуудыг шинээр засварлаж Чингүнжийн хөшөөний олон жилийн хэрэглэгдсэн хэр бохирдлыг цэвэрлсэн байгаа. Мөн Төмөнгийн автобусны буудал болон Хүүхдийн номын өргөний автобусны буудлыг шинжилгээ хийсэн байгаа.